чадахгүй нэ. Юу та чардна гарлаа. Хей. Одоо бүр бороо юу? Өнөөдрийн аян ямар хайхтар байна. Дараагийн удаа цагаагаар харж байх хэрэгтэй юм байна. Багтчаа. Хин бэ? Багтчаа. Хин бэ? Би хэн байна? Энэ хоёр шаврын хүнийг таньж байна уу? Багтчаа. Шиах. Аха. Энэ Лиах та яг таньдгүй байна. Лиах уу? Юу болов ээ? Бурхан хүнийг таас шараанаас бүтээсэн. Хүмүүс бид хүнийг шаврын хүн болгож л чадна. Ганц хэлсэн шуурга болгоход бид бараг анхдагч хэлбэрт орох шахлаа. Харахта ноёл шавар уулчихсан. Хэн биднийг хүн гэж бодох юм бэ? Та хоёр их удаан алгасан болтой. Нэг цагийн газарт нэлээд хэдэн цаг алхлаа. Бурхны хамгаалт байгаагүй бол өнөөдөр ирж чадахгүй байсан байх. Энэ үнээр эзэн талархъя. Баярлалаа. Үнэхээр бурхны хамгаалалт байж. Та нар их сүрлээс зайлсхийхийг хүсдэгч тэгэх эрхтэй юу? Антарктидын хамгийн том мөсөн голуудын нэг Тэвэтийн мөсөн гол. Ойрын хэдэн жилд нурах магадлалтай. Үүний нуралд газар дэлхийд сүйрэл учруулж нам дор газар байрладаг арлуудыг живүүлж далайн төвшинг нэмэгдүүлнэ. Үүнээс гадна дэлхийн хамгийн том арал болох Гренланд тийм ээ. Гренланд мөсөн бүрхүүл нь тасралтгүй хайлж байгаа. Бүгд хайлах үед дэлхийн далайн төвшин 7 метрээр нэмэгдэнэ. 7 метр ямар их юм бэ? Дэлхий даяар 100 гаруй эргийн хот усанд живнэ. Шанхай, Тяньжин, Гуанчжоу гэх мэт хятадын том хотууд бас хөх мөр нээбэлчэр, Совдон голын бэлчэр зэрэгт байх олон хот бүгд живнэ. Үнэхээр мацтай хамаас олоосгүй. Эрдэмтдээ хэлснээр мөсөн бүрхүүлийн одоогийн хайлж буй хурдаар бол бүр мөсөн алга болох нь угаасаа гарцаагүй. Хэн ч үүнийг зогсоож өөрчилж чадахгүй. Тэр чинь мацтай биш юу? Хэрвээ Антарктидын мөсөн гол бүгд хайлбал ирээдүйд үер усны гамшиг уламд ордох биш шүү. Хэн мэдхүлээ санаа зовоож байна шүү. Ган гачиггүй бол үертэй байх нь хэцүү болох нь дээ. Харин тийм. Цагаан баавга маш хөөрхөн, үнэхээр сагсахар. Тийм ээ. Далайн мөс хайлахын хэрээр цагаан баавгайнууд мөсөн дээр далайн хав агнаж чадхаа болсон тул асар удаан хугацаагаар өлсгөлөн явдаг. Эрдэмтдийн таамаглаж байгаагаар 2030 он гэхэд зуны улиралд хойд туйл ямар ч мөсгүй болж цагаан баавгай устдах эрсдэлтэй. Энэ бол Оросын зүүн хойд эрэг. 100,000 гаруй далайн морь амрах мөс олж чадаагүй учраас нарийнхан эрэг дээр бөөгнөрч зарим нь бүр 80 метрийн өндөр хавцал руу авирдагч.
Энэ газар тэдний өөхөх газар болдог. Хүн төрлөختөн асар их нүгэл үлджээ. Амар юм аа. Антарктикийн мөсөн гол мөсөн бүрхүүл хайлж байгаа. Хойд мөсөн далай мөсч сайн гуйгаа. Талбай нь багасж илүү хурдан хайлж байгаа. Хайлах. Энэ бидэнд ямар хамаатай юм бэ? Энэ ч бас суурил мөн үү? Мөн. Хойд мөсөн далай мөсийг дутуу үнэлж болохгүй. Энэ нарны гэрэл халууныг ойлгож агаарын температур хэд халуун болохоос сэргийлж дэлхийн температурыг зохицуулж чаддаг. Хойд мөсөн далай мөс байхгүй бол нарны гэрэл халууныг далай шууд шингэн авч дэлхийн дулаарлыг түргэсгэж дараа нь бүр эрсдэс цаг агаартай болно. Эрсдэс цаг агаар гэж юу вэ? Чи бүр эрсдэс цаг агаар гэж юу болохыг ч мэдэхгүй гэж юу? Ширүүн шуурга Адар бороо, цасан шуурга, хүүтэн агаарын урсгал гэх мэт. Бас хой салхи мөн дөр. Бас хар салхи байна. Бас элсэн шуурга. Тийм ээ. Бас өтгөн манан урт хугацааны гангачиг бүгд эрсдэс цаг агаар. Хэрвээ хойд мөсөн далайн бүх мөс хайлбал өндөр температур дангаараа хүн төрлөختөн төвчхийн аргагүй болно. Бид шарагдаж үхнэ. Үүнийг хэлж байна. 2022 оны 100 Европ даяараа хэд халалт явагдаж 35 орны 60 мянган гаруй хүн халуунаас болж нас оржээ. Өндөр наснууд, сул дорой хүмүүс, эмэгтэйчүүд, хүүхдүүд хамгийн их хохирсон байна. 2017 онд Америкийн нэгдсэн улсын Техас мужид Харви хар салхины улмаас томоохон үеийг давтсан. Энэхүү хар салхины үеэр хуримтлагдсан хур дундас 1539 мм хүрч байна. Харви бол хамгийн их хур дундас оруулж Америкийн түүхэнд хамгийн их санхүүгийн хохирол учруулсан халуун орны циклон шуурганы нэг юм. Судалгаанаас харахад дэлхийн дулаарл агаар мандалдах усны уурын түвшинг нэмэгдүүлсэн нь Техас дахь үерийн үндсэн шалтгаануудын нэг билээ. Өмнө нь 100 жилд эсвэл 1000 жилд нэг тохиолддог байсан урд үндэс одоо бараг жил бүр тохиолдож байна. Бүр зарим газарт нэг жилийн бороо нэг өдөрт орж байна. Нэг жилийн бороо. Ирээдүйд ийм хэмжээний урд үндэс илүү олон тохиолдно. Оол мол агуу сүрэл шиг сонсогдоод байна шүү. Тийм ээ. Энэ Матай 24-ийн 21-д хэлсэн их гай зовлонгийн биелэлт биш гэж юу? Учир нь тэр үед дэлхийн ертөнцийн эхлэлээс өнөө хүртэл хизээч тохиолдож байгаагүй, мөн хизээч тохиолдохгүй агуу гай гамшиг болно. Энд гай гамшиг гэж сүрлийг хэлж байна. Тийм ээ. Тэгэхээр их сүрэл хэдийн эхэлсэн гэсэн үг үү? Тийм шүү. Тойлын мөсөн гол мөсөн бүрхүүл хайснаас үүдсэн суурил нь зөвхөн орон нутгийнх биш. Дэлхий дахных. Бид бүгд нэг гариг дээр амьдардаг. Хүн болохын хувьд бид энэ гариг дээр амьдарч нас бардаг. Энэ гаригт суурил нөөрлөж хүнд байдалд орвол бидэнд сайн болохгүй. Яг оноо. Тэгэхээр их сүрэл үнэхээр эхэлж гисэн гэсэн үг үү? Их суурил эхэлж гисэн юм чинь эзэн удахгүй эргэж ирэх биш үү? Яг Зэрэг ирж байгаа. Гайхалтай. Бид энэ өдрийг л хүлээж байсан. Тийм ээ. Их суурил хизээ дуусах вэ? Удахгүй л гэж найдаа. Харин дуусгаа. Дуусвал юу болох юм бэ? суурил дуусахад эзэн биднийг өргөхөөр цагаан үйл хөлөглөн ирнэ. Шүү. Их суурил дуусах үед өргөгдөн гэдэгтээ яаж ийм итгэлтэй байж чадаж байна? Их суурилын үеэр үхвэл яах вэ? Эзэн бол миний хорогдох газар. Эзэн намайг яаж суурилын үеэр өхөөлж чадах юм бэ? Эзэн та нарыг суурилын үеэр өхөөлөхгүй гэсэн ямар чадал чансаа итгэмжлэл та нарт байгаа юм бэ? Би эзэн 20 жил эдэгсэн. Энэ чадал чансаа биш үү? Тийм ээ. Би зовж загалмай үрч эзний төлөө ажиллаж ихэхэн үр жим сургуулсан. Энэ тооцогдохгүй гэж юу? Би бүр эзэнд итгэх итгэлээсээ болоод ажлаа орхисон. Тийм ээ.
Би бизнес эрхлэхээ болж дэлхийн ертөнцийн хитэн ирээдүг орхисон. Тийм ээ. Би бүр шоронд орсон. Тийм Энэ ээ. том Гэрч гэрчлэл шүү. Би өдөр бүр 6-7 цаг залбирдаг. Их хвчлэн 2-3 цаг унтаж, хувцаа тайлж зүрхэлдэггүй. Тэр тооцогдохгүй гэж юу? Тийм ээ. Би үргэлж мацаг барьдаг. Би нэг дор 7 хоног эсвэл 10 хоног мацаг барьдаг. Тийм ээ. Та нар бүгд итгэлийнхэн төлөө их зовж, их төлөөс төлснийг би мэднэ. Яг зөв. Гэхдээ энэ нь юуг нотолдог вэ? бид эзэнд итгэдэг гэдгийг нотолдог. Тийм ээ. Та нар бурхны замыг дагаж байгаа гэдгийг нотлох уу? Тэр их нотлоо. Та нар нүгэлт уг чанаргүй, дахин нүгэл үйлдэхгүй гэдгийг нотлох уу? Та нар одоо ямар нөхцөл байдалд байгаагаа мэдэхгүй гэж юу? Ямар нөхцөл байдал? Тийм ээ, ямар нөхцөл байдал. Өдөр бүр та нар өдөр нь нүгэл үйлдэж, шөнө нь нүглээ улайдаг биш үү? Та нар ариун сүнсний ажлыг огт мэдэрч чадахгүй. Бүр эзний байгааг ч мэдэрч чадахгүй. Цуглаан чинь нэгэн хэвийн уйтгартай. Пастор ахлагч нар чинь хэлэх юмгүй. Зарим үлэг болсон юм аль намалдаг. Цуглааны газар чинь бүр ажиллах хайх, холбоо тогтоох, гэрлэлт зуучлах, бизнес эрхлэх газар болсон. Хүмүүс Библи унших тааж хит их залхуурч ямарч залбирах юмгүй байдаг. Энэ нь эзэн Есүсийн ярьсан хулгайчдын үүрнээс юугаар ялгаатай юм? Энэ чараа ингэж байна. Дээд төвшний пастор ахлагч нар байр суурийн төлөө өрсөлдөж нэгнийхээ эсрэг явуулга хийж цөөн хэдэн л итгэгчдийн амийн талаар боддог. Тэд мөнгө олох, эд хөрөнгө хураах тухай л бодож, үргэлж итгэгчдэр ханд бүргүүлдэг, тахилын талаар хамгийн их номлодог. Та нар эдгээр баримтыг надаас илүү мэдэж байгаа. Юу гэж? Ярихгүй л бол эдгээр зүйл байхгүй болно гэж та нар бодож байна уу? Та нар хүмүүсийг мэхэлж чадахч, бурхныг мэхэлж чадах уу? Та нар эзний замыг дагдгүй мөртөө эзэнд итгэдэг гэцгээж сүүлийн үед бидхий хүлээж гэж эзнээс гуйдаг. Энд чинь ичгүүртэй биш үү? Овайгүй байдал биш үү? Би та нарт шударгаар хэлье. Хэрвээ та нар бурхны дэргэд байдаггүй, ариун сүнсний ажилгүй бол үл итгэгчд шүтлэггүй хүмүүс. Та нар бол бурханд гологдох хүмүүс. Бурхан та нарыг хамгаалахгүй бол өөрсөдөө найдаад анд үлдэж чадах уу? Та нар их сүрлээс зайлсхийж, сүрлийн үеэр өхгүй байхыг хүсдэг. Тэр чинь уран зөгнөл, хоосон мөрөөдөл. Та яаж ингэж хэлж чадж байна? Бид бүгд ах эгч нар. Таны хайрын зүрх сэтгэл хаана вэ? Яг үнэн. Ахыг битгий буруутгаа. Хэлсэн юм нь бүгд үнэн. Би ахлагч болохоор мэдэж байна. Цуглаан хийх бүрд би түгшиж намлах юмгүй байдаг. Өчнөн олон жил өнгөрч би өнөөх олиг болсон зүйлсийг л номлосон. Ариун сүнс аль хэдийн ажиллахаа болсон. За, битгий юм яриарай. Би та бүхэнд хідэн уншлага тоглуулж өгье. Сайн сонсоорой. Төгс хүчит бурхан ингэж хэлсэн байдаг. Өнөөдөр та нар намайг эсэргүүцдэг ба өнөөдөр миний үг Израилийн хөвгүүд аж гуч нарт хэлсэн Яховагийн үгтэй яг адилхан. Гэсэн ч та нарын зүрх сэтгэлийн гүнд гүжүүд байдал байгаа бөгөөд миний уур хилэн хуримтлуулж махан биедээ илүү их зовлон нүгэлдээ илүү их шүүлт зөв шудрах бус байдалдаа илүү их уур хилэнг авчирч байна. Өнөөдөр та нар надад ингэж хандж байхад миний уур хилэнгийн өдрөөс хэн зогтож чадах юм бэ? Хиний зөв шудрах бус байдал гисгээлтийн харцнаас минь зайлж чадах юм бэ? Төгс хүчит миний гараас
Хэний хилэнц мултарч чадах юм бэ? Төгс хүчит миний шүүлтээс хэний эсэргүүцэл зайлж чадах юм бэ? Яхова би харь үндэстний үр удам болох та нартай ийхүү ярьж та нарт хэлдэг миний үг хуулийн эрен үе болон нэгүүлслийн эрен үеийн бүх айлдураас давдаг. Гэсэн ч та нар Египтийн бүх хүнээс илүү гүжүүд юм. Намайг тайвнаар ажиллаа хийх зуур та нар миний уур хилэнг хуримтлуулдаг босуу. Төгс хүчит миний өдрөөс та нар яаж эзэн минь зүгтэж чадах билээ? Энэ үг ханаас гарсан юм бэ? Хэн ярьсан юм бэ? Исаягийн номын үг биш үү? Үгүй магадгүй Даниэлийн номынх байх. Миний тахилыг хулгайлж, миний эд хөрөнгөд санаархахдаа та нар Йохова миний нүдэнд аль хэдийн харагдсан гэдгээ мэдэхгүй байна уу? Миний тахилыг хулгайлах үедээ тахил өргөдөг тахилын ширээний өмнө хулгайлсан гэдгээ та нар мэдэхгүй байна уу? Та нар өөрсдийгөө ийм ухаалаг, намайг ийм маягаар мэхлэн гэж яаж бодож чадваа? Миний уур хилэн та нарын жигшүүрт нүглийг зүгээр орхиж яаж чадах юм бэ? Миний догшин уур омог муу үйлийг чинь зүгээр өнгөрөөж яаж чадах юм бэ? Өнөөдөр үйлддэг муу муухай чинь та нарт гарах гарц нээж өгөхгүй. Харин маргаашийн гисгээлтийг чинь хуримтлуулдаг. Энэ нь төгс хүчит миний гисгээлтийг та нар руу өдөөдөг. Та нарын муу үйл, муу үг миний гисгээлтээс зайлж яаж чадах юм бэ? Залбирал чинь яаж миний чихэнд хүрч чадах юм бэ? Та нарын зөв шудрах бус байдалд би гарах гарц нээж өгч яаж чадах юм бэ? Миний эсрэг тэрсэлдэг муу үйлийг чинь би яаж зүгээр өнгөрөөж чадах юм бэ? Могоонх шиг хорт хэлийг чинь би яаж таслахгүй байж чадах юм бэ? Зөв шудрах байдлынхаа төлөө та нар намайг дууддаггүй. Харин зөв шудрах бус байдлынхаа үр дүнд уур хилэнг минь хуримтлуулдаг. Би та нарыг яаж уучлж чадах юм бэ? Төгс хүчит миний нүдэнд үг үйлдэл чинь бузар заваан байдаг. Төгс хүчит миний нүд та нарын зөв шудрах бус байдлыг өршөөлгүй гисгээлт гэж хардаг. Миний зөвхт гисгээлт шүүлт та нарыг орхиж яахан чадах билээ? Бурхны уур хилэн бидэн дээр буучээ. Бурхан минь. Ариун хүмүүсээр эдлүүлэхийн тулд миний ам өгөгдсөн. Амаар минь хүснээрээ тоглож, өөр хоорондох зөрчилдөөнийхөө хэрэгсэл болгон ашиглахыг чинь би яаж зөвшөөрч чадах юм бэ? Та нар яаж ийм харгас цэвдэг байж, сайнны зам болон надад хандах хандлагатаа яаж ийм дутуу дулмиг байж чадна вэ? Эдгээр амийн үгэнд би муу үйлийг чинь аль хэдийн бидсэн гэдгийг та нар мэдэхгүй гэж юу? Египтийг гисгэх үеийн минь уур хилэнгийн өдрөөс та нар яаж зүгтэж чадах юм бэ? Та нар ийм маягаар ахин дахин намайг эсэргүүцэж, миний эсрэг тэрсэлхийг би яаж зөвшөөрч чадах юм бэ? Би та нарт илэн далангүй хэлье. Цаг нь ирэхэд та нарын гисгээлт Египтийнхээс илүү тэсвэрлэшгүй байх болно. Та нар миний уур хилэнгийн өдрөөс яаж зүгтэж чадах юм бэ? Эзэн минь, биднийг уучлаач. Эзэн минь. Эзэн минь. Эзэн минь. Бидний нүглийг өршөөгөөч. Эзэн минь.
Би өнөөдөр үнэхээр шившиг боллоо. Ярилдаа хурд хэлж. Би эзэн Есүст итгэх үедээ удирдахч байсан. Үргэлж хүмүүсийгээ тэгж чөтгөрүүдийг хаадаг байлаа. Ариун сүнс үнэхээр агуу ажил хийж би ганц л оролдлохоор чөтгөрийг зайлуулдаг байсан. Эзэн үнэхээр ахтай. Дараа нь бурхан шинэ ажлаа эхлүүлж ариун сүнс тэр ажлыг хийхэ болсон. Би хүмүүсийгээ тэгж чөтгөрийг зайлуулж чадхаа байж. Таны алдаа биш ээ. Ариун сүнс ажиллахгүйсэн шүү дээ. Тийм шүү. Ажлын энэ шатыг хүлээн авсны дараа бурхны гэр надаас сайн мэдээ номлохыг хүссэн. Ариун сүнс дахиад агуу ажил хийж эхэлсэн. Би хаа явсан газар та хүмүүсийг олж авдаг. Харин ч шүү. Яагаад гэдгийг мэдэхгүй аяндаа л тийм болдог. Юу ч болсон та үнэхээр авьяастай үргэлж чадвартай байх юм. Тийм ээ. Үнэн шүү. Урд нь би үйлдвэрлэлийн багийн удирдагч хийж тосгоныхаа бүх юмыг хариуцдаг байлаа. Нэгч 20 маршуулга надгүйгээр болдгүй. Бүгд намайг хүндэлдэг байсан. Сүүлд нь би эзэндээ итгэж тэр үүргээ орхисон. Юу болсон гэж бодож байна. Юу болсон? Тэд энийг харамсалтай хэрэг гэж бодсон. Яагаад харамсалтай байдаг вэ? Эзэнд итгэх сайхан шүү дээ. Тийм Яг ээ. үнэн. Огтхон ч харамсалтай биш. Эзэнд итгэх итгэл Тэнгэрийн хаанчл руу хөдөлдөг. Багийн удирдагч байх нь Тэнгэрийн хаанчл руу хөдөлөх. Тэнгэрийн хаанчл дарвал асар хэрөөлөд нь тийм биздээ. Бурханд итгэх нь агуу өрөөл авчирдаг. Ирээдүйд бид бүгд ялгуулсан хөвгүүд болно. Тэрний хажууд багийн удирдагч бол жижигхэн райл. Тийм шүү. Тийм шүү. Бүгд ирж байна. Ли яха. Гадаа Хаашаа хайхтар хүтэн Ирээд байна. дулаацаарай. За. Ли яха. Саяхан та маш олон шинэ хүн авчирчээ. Тийм ээ. Сүүлийн үед ариун сүнс агуу ажил хийж хүмүүс бүгд чуулганд яаран ирсэн. яг үнэ. Тэгвэл усалгааны ажил хэр явж байна? Та хяналт тавьж байгаа юу? Тэдэнд үзэгдлийн талаарх бүх үннийг тодорхой нөхөрлсөн үү? Энэ үнэн зам гэдэгтэд итгэлтэй байгаа юу? Жаах усуучих. Баярлалаа. Сүрэг суртал ухуулга сонсвол эсвэл пасторууд нь өмүүлвэл тэд ухарч няцах уу? Усалхаа би тэднийг байн гусалж байгаа. Хизээч зогсоогүй. Үзэгдлийн үнний тухайд бол бид зүгээр л бурхны ажлын 3 үе шатыг ярьдаг биш үү? Би бүгдийг ярьж өгсөн. Бас тэдэнд ном явуулсан юм чинь тэд итгэлтэй байхгүй яах вүлээ? Тайвшир. Би шинээр эргэстэй услахтаа юу нөхөрлөхөө тодорхой мэдэж байгаа. Санаа зовлтгүй. Сайн мэдээнд шинээр эргэсэд няраа хүүхдүүдтэй адилхан өчөөхөн төдийч үл тоож болохгүй. Нэг үзэл, нэг үнслэлгүй цуу яриа. Бүр пастрын хэлсэн ганц үгч тэдэнд эргэлзээ төрүүлж, тэднийг бүдрүүлж чадна. Та наацгаарч болохгүй. Тэднийг няраа хүүхдүүд шиг үзэх ёстой. Хайн хандаж болохгүй. Дээрээс нь агуу улаан лууны хавчлаг улам ширүүсэж байна. Зарим хүн хулчхар аймхаа бол та цаг алдалгүй усалж туслахгүй бол тэд ухарч няцч магадгүй. Тэгээд та энэ бүх зүйлийг шалгасан уу? Би маш олон жил сайн мэдээ номлож ийм зүйлийг хийх үзсэн. Сайн мэдээ номлох явцдаа би 8-аас 10 мужаар явсан гэж хэлж чадахгүй ч 3-аас 4 мужид бол очсон шүү. Хичнээн олон хот тоосхонд очсноо тоолж мэдэхгүй. Хэдэн хүнийг олж авснаа бүр ч мэдэхгүй. 10,000 биш юм гэхэд ядаж л 3-аас 5,000 байгаа. 3-аас 5,000 Үнэхээр олон юм ааш олон. Ажлын зохицуулалтын тохимолд сайн мэдээ номлох, ямар ажил хийх, шинээр эргэстийг хян дагах гэд гол зүйлсийг тодорхой тоомлсон байдаг. Би нүдэн найдаж цайжаар уншиж чадна. Хэрэг хичээл чармалт гаргаж. Юу хчээ? Та хараахан мэдээгүй байх. Гэхдээ би эзэнд 20 гаруй жил итгэж, ажиллаж номлож байхдаа таны уулзнаас ч олон хүнтэй уулзсан. Намайг сайн мэдээ номлож эхлэх үед та сайн мэдээг хүлээн аваагүй байсан. Тийм биз? Шинээр эргэстийг хэрхэн услах талаар та санаа зовох хэрэггүй. Бидний дундаас Ли ах сайн мэдээ номлох явцдаа хамгийн олон хүнийг олж авсан. Маш авьяастай, гүйлгээ ухаантай. Шинээр эргэсэд ахын яриаг сонсох үнэхээр дуртай. Тэр үнэн шүү. Хаашаач явж сайн мэдээ номлосон ахыг угтаа авдаг. Ах бараг дандаа зарим хүнийг олж авч чаддаг. Ариун сүнс ах дотор дандаа ажилдаг. Тийм шүү. Чуулганд чи зааварагч болгоч. Бодитоор газар дээр нь сайн мэдээ номлохыг ойлгохгүй байна. Энэ амаргүй. Янз бүрийн хэцүү хүмүүс байдаг. Эрсдлийг бол ярих юм ч хэрэггүй. Элдв янзын бэрхшээл үзэлтэй тулгарх ёстой болдог. Тэрийг шийдвэрлэж чадахгүй бол хүмүүсийг олж авч чадах уу?
Тийштэй. Тийм ээ. Сүүлийн хэдэн жилд би элдв янзын бэрхшээл үзлийг шийдвэрлсээр ирсэн. Шашны хүмүүсийн тухайд бол чи шууг модноос буудлан ярьж чаддаг байх ёстой. Яха. Муу мэдээтэй. Юу болов? Чи бүр сандарч чаж. Жоох яар. Юу тосгон цай мэдээ хүлээн авсан 10 гаруй шинэ хүн 100 ярианаас болоод ухарч няцаж. Юу нэ? Ухарсан. Пастор нь одоо үлдсэн хүмүүсийг үүмэлж байна. Та хурдхан шийдэл бодож авах хэрэгтэй. Бид яах ёстой вэ? Тэд зүгээр л байсан биш үү лээ? Хурдгаа очоод хар. Яхаараа ийм юм бол. Яа чи юм болдог байна. Чи андуурсан биш вэ? Явъя. Хурдхан очиж харъя. Тийм ээ, хурдгаа харъя. Тэд үнэн зам гэдэгт итгэлтэй байсан биш үү? Тэд төгсөгчд бурхан залбирч эхэлсэн. Тэр цуураа сөрөг суртал ухуулга хотлаа гэдгийг мэдэж байгаа. Би үзэгдийн талаар хүннийг нөхөрлсөн төө. Тэд яхаараа ингэж ухарч нэцдэг билээ. Ийм байх боломжгүй. Өөр учир байж магадгүй юм. Тэд итгэлтэй байгаа гэж та хэлсэн биш үү? Тэд ухрахгүй гэсэн мэт дээ. Та сая ангирал байсан. Би таныг дэндөө бээ тоосон гэж бодож байна. Тэр цохилтыг би насан туршдаа хизээч мартахгүй. Ахаа. Эртээд бидний нөхөрлөл юмыг маш тодорхой болгоогүй гэж юу? Та нар бурхан яагаад махад болсонд итгэлтэй байсан биз дээ? Тийм шүү. Тэгэд яагаад эргэлзээд эхэлсэн юм бэ? Шалтгаан яг юу юм бэ? Тийм ээ, бидэнд хэлэлдэ. Хэлчих тэгээд бид нөхөрлөл хий. Бидэнд хэлчих. Тийм ээ. Тэр үед та нарын хэлсэн зүйл зөв байсан. Гэхдээ манай пастрын хэлсэн зүйл ч зөв. Тийм ээ. Хооха. Та үнэхээр хийв чанар сайтай. Хитгэн эргэлзээнээс болоод итгэхэ болж болохгүй шүү дээ. Яг үнэ. Та итгэлийн том хэрэг явдлыг тоглоом мэт үзэж болохгүй үстэй. Танд ойлгохгүй байгаа юм байвал хэдүүлээ суугаад ярилцаж нөхөрлөе. Тийм ээ. Нөхөрлөл хий. Ярилцах тусам үнэн улам тодорхой болдог гэж хүмүүс хэлдэг биш үү? Тийм биз дээ. Аль сууцгаая. Суугаад ярилцъя. Яах вэ хаа? Ойлгохгүй байгаа эргэлзэж байгаа зүйлийг чинь бурхны үгийг ашиглаад бид шийдвэрлэж өгье. Наашаа ирээд бид хоёртай нөхөрлөл хий. Наашаа сууч. Аль сууч. Бурхны удирдлагын төлөвлөгөө бол бүх хүн төрлөختний хувьд хамгийн агуу нууц. Ганцхан шинийн дотор хэн ч энийг бүгдийг ойлгож чадахгүй. Тийм ээ. Ойлгохгүй байвал зүгээрээ. Бурхны үгийг илүү их уншихад л болно. Бүгдийг тэнд тайлбарлсан байгаа. Тийм шүү хаа. Энэ олон үннийг илэрхийлэгч ердийн хүн байж таарахгүй гэдэгт та итгэх ёстой. Хүмүүс үннийг илэрхийлж чадахгүй. Бурхны үгийн энэ хэсгийг уншаад үнэн мөн үү биш үү гэдгийг хар. Би уншия. За. Энийг Бурхны удирдлага ийм байдаг. Бурхан юу болох, бүтээгч юу болох, Бурханд хэрхэн шүтэн мөргөх. Яагаад Бурханд дуулууртай байх шаардлагатай вэ гэдгийг мэддэггүй хүн төрлөختнийг сатаанд гардуулан өгч сатааны завхралд өртүүлдэг. Дараа нь хүн Бурханд бүрэн шүтэн мөргөж сатааныг голох хүртэл Бурхан хүнийг сатааны савраас алхамаар буцаан авдаг. Энэ бол Бурхны удирдлага юм. Юу санаа? Та нар яхаар энэ байна. Тэр манай бүх сайхныг хулгайлсан. Яагаад цогж байгаа вэ? Иесус бидний хайрал гэсэн та нар яаж өөр хүнийг зохиж чаддаг байна? Чи ч төрөлдөж. Өгтлэн зод. Та нарч бас бурханд итгэгчд хүмүүст яаж ингэж хандж чаддаг байна? Чи манай хоныг хулгайлсан. Өөрийнхөө цөнгөж бодоод байгаа мó. Би бүгд эзэнд итгэдэг. Чи манай хоныг яаж хулгайлж байна? Чи л да. Чи манай та нар эзэн чи манай хоныг яаж хулгайлж байна? Чи л да. Чамайг ална да. Ос. Бид бүгд эзэнд итгэгчд. Балаач. Бид бүгд эзэнд итгэдэг. Балаач. Алив ярилцъя л да. Ярилцгаа. Өнөөдөр эндээс амьд гарна гэж битгий бод. Балаач. Чи тааж хулгайлж зүрхэлж байна. Аллаа шүү дээ. Балаач. Хүн чанар чи хаана? Балаач. Та нар алах нь байна. Чи яаж манай хоныг хулгайлж байна? Чамайг авна да.
чамайг хаалтаа явууч. Энэ хөгс одоо чамд байна. Алаад өгье л дөө. Чам та. Эндээс амж харна гэж битгий бод. Эзэнд 20 гаруй жил итгэж ажиллаж номлож байхдаа таны уулзнаас ч олон хүнтэй уулзсан. Намайг сайн мэдээ номлож эхлэх үед та сайн мэдээг хүлээн аваагүй байсан. Тийм биз? Хараахан үзээгүй. Би хаанчлалд амьдтаа ормоор байна. Миний бурууг уучлж надад дахиад нэг боломж олгооч. Бурхан минь. Миний амьдрал өгөх таны гарт байдаг.
Би таны зөвхөн байгуулалтыг дуулууртаа дагахыг хүсэж байна. Леха, юу болов вэ? Сэрэнэ, Леха. Хэдийд ч байлаа би Бурхны үгийг уншихаа хизээч мартаж болохгүй. Та нар өөрийгөө таньж мэдэх хүнд илүү их хичээл зүтгэл гаргасан нь дээр. Бурхан яагаад та нарыг сайшаадгүй вэ? Та нарын зан чанар яагаад түүнд жигшмээр байдаг вэ? Та нарын яриа яагаад түүний үзэн ядалтыг төрүүлдэг вэ? Та нар баг зэрэг үнэнч зан гаргах үедээ өөрсдийгөө магтдаг. Жаахан хөв нэмэр оруулах үедээ шагнал нэгдэг. Ялимгүй дуулууртай байдал харуулах үедээ бусдыг дорд үзэж, аар сархан ажил гүйцэлдүүлэх үедээ Бурханд тоомсоргүй ханддаг. Бурхан миний зүрх сэтгэлд таны орон зай байхгүй. Би тэндүү бие тоосон. Би харагдаж, хэсэгдэж шүүгдэх ёстой. Хөдлөх хэрэггүй. Үргэлжлүүлээд уншицгаая. Бурхны гэртээ хүлээж авсныхаа төлөө чи мөнгө, материаллык зүйлс магтаал нэгдэг. Ганц 2 зоос өгтөө сэтгэл чинь өвддөг. 10-ыг өгөх үедээ чи ерөөл гуйж, чамд бусдаас өөр хандахыг хүсдэг. Та нарын шиг хүн чанарын талаар ярьж сонсоход үнэхээр төвчшгүй. Та нарын үг болон үйлдэлд магтууштай юм байна уу? Үүргээ биелүүлдэг хүмүүс ба биелүүлдэггүй хүмүүс. Удирддаг хүмүүс ба дагдаг хүмүүс. Бурхны гэртээ хүлээн авдаг ба хүлээн авдаггүй хүмүүс. Хандвалдаг ба хандвалдаггүй хүмүүс. Номлодог ба үгийг хүлээн авдаг хүмүүс гэх мэт бүх хүмүүс өөрсдийгөө магтдаг. Энэ та нарт инээдтэй санагдахгүй байна уу? Бурханд итгэдэг гэдгээ та нар сайн мэддэг хэдий ч Бурхантай нийцэлтэй байж чаддаггүй. Та нар ямар ч нэмэргүй гэдгээ сайн мэдсээр байж үргэлжил сайрхсаар байдаг. Өөрийгөө хянч чадхаа болтлоо эрүүл ухаан чинь дордсон юм шиг та нарт санагдахгүй байна уу? Ийм эрүүл ухаантай байж та нар Бурхантай холбогдоход яаж тохирох юм бэ? Би тэндүү бие тоосон. Бурхнаар авруулахад зогсгүй. Та нар одоо өөрсдөө санаа зовхгүй байна уу? Та нарын зан чанар аль хэдийн Бурхантай нийцэлтэй байж чадхааргүй хэмжээнд хүртлээр доройтсон. Тийм болохоор та нарын итгэл инээдтэй биш гэж үү? Та нарын итгэл утгагүй биш гэж үү? Чи ирээдүйдээ хэрхэн хандах гэж байна вэ? Чи явах замаа хэрхэн сонгох гэж байна вэ? Би Бурханд маш их өртөө. Өндийгт туслаач. Зэ аажгаа. За, энийг түш.
Бурхнаар авруулахад зохисгүй. Бурхан маш олон жил намайг амиар хангасан чи би Бурханы хурамыг хугаллаа. Би Бурхнаар гисгээгдэж шүүхтүүл зохино. Үргэлжлүүлээд унших уу? Би Бурханы үгийг голсон тул устгагдвал зохино. Би амьдрах эрхгүй. Үхэх ёстой. Унш. Үргэлжлүүлээд унш. Гэсхэл тараалгүйгээр толгой бүхийг дургүй, буулт хийх дургүй тийм уг чанар та нарт байдаг. Нүдний чинь өмнөх баримтгүйгээр ямар ч үр нөлөө байхгүй байх болно. Амин. Та нарын ёсчуудаг хэтэрхий дор дагаад үн цэнэгвэ. Бурхан минь энэ үнэ. Бурханы зөв. Гэсхэл шүүлтгүүгээр та нарыг байлдан дагуулах хэцүү бөгөөд шудраг бус дуулуургүй байдлыг чинь дарахад бэрх байх болно. Амин. Хуучин уг чанар чинь маш гүн үндэслэсэн байдаг. Хэрв та нарыг сенти дээр тавих юм бол та нар орчлон ертөнцийн дэх өөрийн байрыг мэдэхгүй. Тэрч бүхэл хаашаа чиглэн явж байгаагаа ч мэдэхгүй. Та нар бүр хаанаас ирснээ ч мэдэхгүй юм чинь. Бүтээгчийг яаж мэдэх юм бэ? Тийм. Өнөөдрийн цагаа олсон гэсхэл тараалгүйгээр сүүлчийн өдрүүд чинь аль хэдийн эржигсэн байх байлаа. Та нарын хувь заяаны талаар ярихын ч хэрэггүй, бүр ч их аюул занал хийлж байгаа босов. Амин. Амин. Цагаа олсон энэ хүү гэсхэлт шүүлтгүүгээр та нар хичнээн их биеэ тоож хэр их доройтхыг хэн мэдэх вүлээ. Энэ гэсхэлт шүүлт та нарыг өдий хүргэсэн ба амьдралыг чинь хадгалсан. Хэрвээ та нарыг эцгийгтэй чинь адилхан арга барил хэрэглэн сургаж боловсруулсан бол ямар ертөнцид орох байсныг чинь хэн мэдэх вүлээ. Тийм ээ, Бурхан. Бурханы хэлсэн бүхэн үнэн. Та нарт өөрсдийгөө хянах эргцүүлэх ямар ч чадвар байхгүй. Та нар шиг хүмүүсийн хувьд ямар нэг саад тодгор үүмэн самун учруулалгүй зүгээр л дагаж дуулууртай байвал миний зорилго байлна. Та нар өнөөдрийн гэсгэлт шүүлтийг илүү сайн хүлээн авах ёстой босов. Та нарт өөр ямар сонголт байгаа юм бэ? Би танаар гисгээгдэж шүүгдэхэд бэлэн байна. Та намайг хараасан ч би гомдлохгүй. Бурхан минь. Би маш олон жил бие тоосон зан чанараар танд үйлчилсэн. Таны үгийг хизээж нухацтай авч үзээгүй. Тийм ээ. Миний зүрх сэтгэлд таны орон зай байгаагүй. Надад Бурханаас имэдэг сэтгэл байгаагүй. Би бол нүгэлтэн. Би бол дээд зэргийн нүгэлтэн. Би Бурханаар авруулахад эсвэл Бурханы үгийг сонсоход зохисгүй. Би Бурханы хүлээлтийг хөсөрдүүлжээ. Бурхан минь. Би зохисгүй. Бурхан минь. Та намайг өршөөн уучлна гэж би гордохгүй. Гэмшиж өөрийгөө
эргүүлэхэд бэлэн байна. Амен. Таны гисгэлж шүүлт надтай хамт байж намайг дагалдаж та намайг үргэлж цээрлүүлж сахилгажуулж таныг болон таны үгийг дуулууртай тагдаг таны эсрэг цаашид тэрслэхгүй болгооч гэж би гуйж байна. Амен. Бид бүгдийн төлөвлөсөн ч эцэст нь яваагүй. Шиж байна шүү. Бараа орохгүй үстэй тийм ээ. Нүгэ саяхан л нартай байсан шүү дээ. Мэдээж хэрүү бараа байна. Орто хорогдох газар авъя. Бид эдгүү газарт байна. Аар тойронд хийн чадах эдгэрхийг аашиж байхгүй байхад бид хаана очиж хорогдох юм бэ? Шоудуу мэдээд өргөн юм. Бид хаталж чадахгүй. Атара! Орто! Аша! Артвай! Ургэнэ! Итгэ яах вэ? Итгэ аваа. Төгсмөл бохно. Итгэ аваа. Бид өнөөдөр сайн мэдээ түгэж амжихгүй тийм ээ? Үдээцгээ. Бороо зогсохгүй хаа. Аатар бороо удаан гүргэж идэггүй. Бороо зогсохоор цааш явж бодно. Цагаагаар мэдээгээр өнөөдөр бороо орохгүй гэсэн. Хэдүүлээ явж чадна гэж бодож байна уу? Хэдэн өдөр бороо ороогүй. Зам явж бодохоор байх ёстой. Энд ирэхэд амархан байв. Байггүй лээ. Ус татарсан. Би энэ номлогчдыг өмнө харж байсан бол чи өнөө өглөө ирээгүй шүү дээ. Тэдний номлог сайн. Чи анхааралтай сонсох ёстой. Маш их агуулга байгаа. Бүгдийг уншиж чадахгүй. Аахнараа нөхөрлөлөө үргэлжлүүлээрэй. За тэгье. Эцэн сүрлийн өмнө ирэх нь хүнд маш чухал. Гүнзгий утга учиртай. Маш чухлаа. Гүнзгий утга учиртай. Би ойлгохгүй байна. Таны хэлж байгааг ойлгохгүй байна. Бид эхлээд сүрлийн өмнө бурхан ажиллаж үг хэлж байгаа тухай ярих учиртай. Сүрлүүд эхлэхээс өмнө бурхан мах бод болж хаанчлалын нэрэн үеийн ажлыг эхлүүлсэн. Учир нь энэ үед хүмүүсийн амьдралын дэг журам хэвшил хэвийн байсан. Хүмүүст огт саад бололгүйгээр бурхан хүмүүст харагдаж, ажиллаж, үг хэлж бурханы ажил дараа нь хүмүүсийн дунд системтэйгээр бурханы төлөвлөгөөний дагуу явагдсан. Бурханы ажил бурханы айл дүүрийн хувийн усалгаа өдөрдмжаар дамжуулан хүмүүс бурханы шинэ ажлыг хүлээн авсан. Тэд төгсгүүчд бурхан бол эргэн ирсэн эзэн Иесус гэдэгт бат итгэж суур тавьсан юм.
Дараа нь газар дээр Бурхны чуулган байгуулагдаж Бурхны хаанчлал газар дээр буун ирж хэлбэржиж эхэлсэн. Тэгэхээр Бурхны хаанчлал тэгж бууж ирж тийм. Анх чуулганд хэдэн хүн байсан бэ? Хөөе. Чимээгүй сонсолтой. Тун удалгүй Бурхан газар дээрх ажлаа улам өргөжүүлсэн. Өөний зэрэгцээ их сүрэл чимээгүй бууж хүмүүсийг үнэн замыг ирж хайхад хүргэсэн. Их сүрэл буун ирэхийг дагаад Бурхны хонд Бурхны сонгосон хүмүүс Бурхны гэрт нэг нэгээрээ эргэж ирсэн. Бурхны ажиллаж үг хэлэх, Бурхны ажилд түгэх нь нэгэн зэрэг явагдсан. Бурхан их сүрлийн үеэр үргэлжлүүлэн ажиллаж үг хэлж, өөрийн сонгосон хүмүүсийг залж чиглүүлж, Бурхны ажилч бас бүх улс үндэстэн газар нутагт хээрийн түүмэр шиг тархсан. Бурхны сонгосон хүмүүс Бурхны ажил үгийг хүлээн авахын хэрээр бүх талаар Бурхны ажилтай хамтран ажиллаж бүтээгдсэн зүйлийн үүргийг гүйцэтгэдэг. Бид төгсөжид Бурхныг хүлээн авбал сүрлийн үеэр бас тийм юм хийх үү? Тийм ээ, мэдээж. Одоо түүний хүлээн авал бид ч бас үүрэг гүйцэтгэж чадах уу? Тэгвэл би ямар нэг үүрэг гүйцэтгэхээ хүлээж твчихгүй нэ. Тийм ээ. Үүргээ гүйцэтгэх нь чамайг Бурхны гэрийн гишүүн болох уу? Тийм ээ. Үүргээ гүйцэтгэхийн ач холбогдол их. Хэрвээ чи үүрэг гүйцэтгэвэл асар их өрөөгдөн маш их ашиг тустай. Ямар ашиг бид хэлээч. Үүргээ гүйцэтгэх зураа Бурхны сонгосон хүмүүс Бурхны үгийн удирдамж, хангалт, гэсгээлт, шүүлтийг хүртдэг. Тэдний завхарсан зан чанар цэвэрлэгдэж амин өсдөг. Гайхалтай. Тэд таныг мэдлэггүй хөшүүн молгоо байснаа шинэлэг цаглаг эрч хүчээр дүүрэн болдог. Тэд тэрслөө туйлын аархуу байснаа Бурхныг дуулууртай дагаж Бурханаас имэдэг сэтгэлтэй болоход бэлэн байдаг. Тэд амбицтай, Бурхантай наймаацдаг байснаа өөрхтэй үнэнч байж хитэн ирээдүй хүрх газараа тоохоо болж Бурхны төлөө өгөхөж бэлэн болдог. Тэд Бурхныг мэддэггүй төсөөлөл үзлээр дүүрэн байснаа Бурхны зан чанар, мөн чанарын талаар мэдлэгтэй болж Бурхны ойр дотн хайр татан байдлыг мэдэрч Бурхны дээд эрхийг дуртаяа дуулууртай дагаж Бурхнаар өөрсдийгөө зохицуулдаг. Амен. Энийг болон өөр олон зүйлийг хүмүүс үүргээ гүйцэтгэх явцдаа олж авдаг. Энэ бол өнөө үед төгсөгчд Бурхны ажил үгийг хүлээн авснаар хүмүүсийн хүрдэг үр дүн. Эзэн үүрэг гүйцэтгэх нь үнэхээр утга учиртай юм аа. Тийм ээ. Бид Библийг хичнээн олон уншсан ч хичнээн их зовж төлөөс төлсөн ч нэг үслийн эрен үед ийм үр дүнд хүрч чадаагүй. Энийг би ховын туршлагаас сайн мэднэ. Амен. Би махбаттай болсон Бурхан биечлэн ажиллаж үг хэлснээр бид энэ бүх зүйлийг олж авдаг. Эзэнд талархъя. Ингэж хэлхий чинь сонсоод би атаархаж байна. Төгсгөчд Бурхныг эртхэн хүлээн авсан бол би ч эдгээр зүйлийг олж авах байсан биш үү? Тийм ээ. Сонсох тусмаа би улам түгшиж сандарч байна шүү. Тийм ээ. Та нар бол ялагчд. Бид юу ч биш хэвээр байна. Бид гүйцэж авч чадах уу? Тийм ээ. Бид гүйцэж чадах уу? Хөөе, санаа зовлтгүй. Сүрэл явагдсаар байгаа. Хараахан дуусаагүй. Бурхан ажилласан хэвээр байгаа. Нэг үлсийн хаалга хараахан хаагдаагүй. Хараахан хаагдаагүй. хаагдаагүй. Байгаа юм байна. Санаа зовлтгүй. Маахна. Осоо. Баярлалаа. За. Бурхан 1991 оноос албан ёсоор ажиллаж үг хэлж эхэлсэн тул Бурханы үг Бурханыг дагдаг хүмүүстэй байнга хамт байсаар ирсэн. Бурханы үг тэднийг байнга залж чиглүүлж тэдний өсөлт, өөрчлөлт, олж авсан зүйл нь бүгд Бурханы үгийн хангалт өдөрдмжийн үр дүн. Амен. Хэрвээ Бурхан биечлэн ажиллаж үг хэлхийн тулд мах бод болоогүй бол бид
өнөөдрийг шиг ашиг хүртэхгүй байх байсан. Эзэн Есүсийн олон үг Библийн 4 сайн мэдээнд бичигдсэн байдаг. Бид тэр үгийг уншаад сайн л явж ирсэн. Та нар эзэн Есүсийн үгийг уншаад сайн байсан гэж бодож байна уу? Тийм. Та нараа төгсгөчд Бурхны үгийг сонсоогүй учраас тэгж байгаа юм. Төгсгөчд Бурхны үгийг сонссон бол тэгж хэлэхгүй. Өмнөх хэрэн үед Бурхан хүн төрлөختнийг золин аврах ажил хийсэн учраас эзэн Есүсийн тэр үед хэлсэн үг маш хязгаарлагдмал байсан. Тийм ээ. Өнөөдрийн төгсгөчд Бурхны үгтэй харьцуулбал тэр нь зүгээр л ганц дусал устай адилхан. Ялгаа нь тийм их гэж юу? Тийм шүү. Төгсгөчд Бурхны үгийн агуулга маш арвин. Хүмүүсийн төсөөлж чадах зүйлээс бүрэн давсан. Түүний эхний үг нь хүнд хандах ятгалаг, сануулга, анхааруулгын үг. Ахлагч. За. Түүнчлэн тайтгарал, ёроол, амлалт хүнийг ил болгох үгийг агуулдаг. Ил болгох. Хүнийг ил болгох агуулга бүр чарвин. Энэ нь шашны үзэл, завхарсан зан чанар, хүмүүсийн бурханд итгэдэг байдал дах холц, амбиц, хүсэл, янз бүрийн зүйлийг хийх буруу санаа зорилгыг хамардаг. Би энийг өмнө сонсож байгаагүй юм байна. Бурхан хүний янз бүрийн асуудлыг ил болгох зуураа хүн төрлөختнийг эсгэж, шүүж, яллаж харах үгийг бас илэрхийлсэн. Тийм ээ. Мэдээж түүний үгийн агуулгын буурчийнх нь янз бүрийн хүмүүс үйл явдал зүйлстэй тулгарахдаа дагаж мөрдөх үнэн зарчим хэрэгжүүлтийн замыг хүмүүст хэлдэг. Зарчим аа. Үнэн зарчим өгсөн үгүй. Харин тийм. Жишээ нь хүний байр сууриа хэрхэн зүй зохистой эзлэх, бүтээгдсэн зүйлийн үргийг хэрхэн биелүүлэх, бүтээгчид ямар хандлагаар хандах, хэтийн ирээдүй хүрэх газартаа ямар хандлагаар хандах, бусадтай хэрхэн эв зохицолтой хамтран ажиллах, буруу санаа арахал байр байдлаа хэрхэн ойлгож шийдвэрлэх, хүмүүсийн тэрслүү байдлыг хэрхэн шийдвэрлэх, хүмүүсийн завхарсан зан чанарыг хэрхэн ойлгох, хэдэн янзын завхарсан зан чанар байдаг, хүний мөн чанарыг хэрхэн ялган таних. Олон юм аа. Би бүгдийг бичиж чадсангүй. Дэндүү олон юм. Бичих хэрэггүй. Энэ нь номд байгаа. Бас Бурханы бүрдүүлсэн орчинд хэрхэн хандах, Бурханы шаардлагад хэрхэн хандах, Бурханы шинжилтийг хэрхэн хүлээн авах, янз бүрийн хүмүүс үйл явдал зүйлийг хэрхэн ялган таних, антихристүүд, хуурамч өдөрдөгчдийг хэрхэн ялган таних. Би ийм зүйлийг хурдан сонсож Агуу улаан лууны хорыг хэрхэн ойлгох, Агуу улаан лууны хороо. сатандаг гүн ухааныг хэрхэн ойлгох, мэдлэг шинжлэх ухаан, улс төрийг хэрхэн ойлгох, Тэрийг бас бүгдийг тайлбарладаг юм уу? Энийг бас эерэг санаад юм уу? сөрөг зүйлийг хэрхэн ялган таних, уламжлалт соёлд хэрхэн хандах. Уламжлалт соёл яасан гэж муу юм уу? Бас Чимээгүй би хүмүүст хандах зарчим, сэтгэл татагдалт, гэр бүлдээ хандах зарчим, гэрлэлт, үр хүүхдүүдтэй хандах зарчим. Маш олон илүү олон байгаа. Дахиад байгаа. Дахиад байгаа мó? Бурхны бүтээсэн бүх зүйлд хандах зарчим, өвчин, өвхөл, хувь заяанда хандах зарчим гэх мэт. Хүмүүсийн амьдрал хэтийн ирээдүйтэй холбоотой асуудлууд, юмыг зохицуулах зарчмууд, сэтгэл татагдалд. Бурхан энэ бүх асуудлыг тодорхой тайлбарласан. Гайхалтай. Бурхан хүний асуудлыг бүх талаар ил болгоо зогсохгүй. Бас хүмүүсийн дагах ёстой холбогдох үнэн зарчмыг буюу хэрэгжүүлтийн замыг бидэнд хэлж өгсөн. Хөөх, хардаа. Агуулга нь маш Энэ маш баялаг. олон зүйлийг хамаардаг. Би энийг өмнө сонсч байгаагүй юм байна. Бас сатанлаг ухааныг хэрхэн ойлгох тухай байна? Тийм ээ. Би эдгээрийн алийг ч ойлгодгүй. Тавчхан тоо. Улаахаас өөр та юу Ой, мэдэх вэ? чимээгүй бай. Үргэлжлүүл. Ёо, тавчхандаа хүмүүсийн амьдрал оршин тогтнолтой холбоотой явдалч бай. Хэтийн ирээдүй хувь заяатай нь холбоотой явдалч бай. Томч бай, жижигч бай. Бурхан хүмүүст холбогдох үнэн зарчмыг тодорхой хэлж, янз бүрийн хүмүүс үйл явдал зүйлсийг хэрхэн ойлгож, нүүр тулах ёстой. Янз бүрийн хүмүүс үйл явдал зүйлстэй хэрхэн харьцах ёстой. Тэдгээртээ тулгараад хэрэгжүүлэлтийн ямар зарчмыг дагах ёстойг тэдэнд тодорхой мэдэгдсэн. Маш олон юм аа. Эдгээр зүйлийг бүгдийг маш тодорхой дэлгэрэнгүй тайлбарлсан. Би цааш нь хэлэхгүй. Би юу ч хэлсэн энийг өөртөө уншихыг чинь орлож чадахгүй. Чи төгсгөчд Бурханы үгийг өөрөө уншмагцаа? Бурхан яагаад сүрлийн өмнө бие махбодтой болж ирдгийг асуухаа болж төгсгөчд Бурханыг хүн гэж дуудахаа болно.
Бурхныг өдий хүртэл дагаад битээ. Бурхны үг бидэнд маш чухал гэдгийг улам их мэдэрсэн. Амен. Бурхны энэ үгийг сонсоогүй байхдаа чи өөрийгөө Тэнгэрийн хаанчлалд орох шаардлагыг аль хэдийн хангасан гэж боддог. Би төгсөвчд Бурхны энэ үгийг уншсны дараа л бид маш харалган, мэдлэггүй, маш ядуу, маш дутуу дулимг гэдгийг гүн гүнзгий мэдэрсэн. Амен. Би махбодтой болсон Бурхны өөрийн ажил үг бол гүн завхарсан хүмүүс бидэнд яг хэрэгтэй зүйл. Амен. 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 Бурхны ажил, Бурхны үгийн хангалтыг туулсныхаа дараа би төгсгүчд Бурхан бол үнэн зам амь. Тэр бол үнэхээр эргэн ирсэн эзэн Иесус гэдэгт Амен. Зүрх сэтгэлийнхээ угаас бадтай итгэсэн. Амен. Би махбодтой болсон Бурхан биечлэн ажиллаж үг хэлээгүй бол бидний хэнч сүрлийн үеэр амьд үлдэж чадахгүй. Хэнэн ч аврагдаж чадахгүй. Тийм шүү. Тийм ээ. Эзэн талархъя. Эзэн талархъя. Энэ бол үнэхээр Бурхны аврал. Тийм ээ. Эзэн талархъя. Цэлмэж байна. Тэнгэр цэлмэж байна. Бодохгүй харахгүй болно үстэй тий. Дахианууд ороод ирлээ. Яв. Би чи то газар байгаа модны хорхоод идэх гэж орж ирж байгаа юм. Бурхан талархъя. Тэгвэл үргэлжлүүлцгээе. За. Хей, Библиэс гадна эзэнд итгэгчид бид бас цөл дэх ундрах номыг уншдаг. Бас сайхан үнэртэй давирхаа. Тийм шүү. Зарим номд бол Библи судлалын материал. Хей, энэ жилүүдэд төгсгүчд Бурхны ажлыг туулсан туршлагын гэрчлэл та нарт байгаа юу? Тийм шүү. Тэр сүнслэг зохиолууд хичнээн сайнч үнэн биш шүү дээ. Сайн даал тэр бол Бурхны ажлаас олж авсан мэдлэг туршлага. Яахаараа үнэн биш гэж ингэж хэлэх үндслэл чинь юу? Хардаа. Бурхан хүн төрлөختнийг бүтээсэн. Бурхан бол бүтээгч. Гэхдээ хүмүүс үржиж чадна. Тэгвэл хүмүүс ч бас бүтээгч гэж хэлж болох уу? Болохгүй. Хүмүүс үргэлж бүтээгдсэн зүйл байна. Тийм ээ. Сайхан жишээ байна. Тийм байгаа байз. Тэгэхээр зөвхөн Бурхан л үннийг илэрхийлж чадна. Зөвхөн Бурхан л үнэн. Хүмүүсийн сүнслэг зохиол бол зүгээр л Бурханы илэрхийлдэг үнний талаарх тэдний ойлголт, туршлага. Сайн даал тэдгээр нь хүний туршлагаас үүдсэн мэдлэг. Тэрийг үннийг илэрхийлэх гэж нэрлэх нь баримтуудтай нийцэхгүй биш үү? Утгагүй биш үү? Тийм ээ. Зөв. Тэр үнэн. Хүн яаж үнэн байж чадах юм бэ? Яг үнэн. Өнгөрсөн үеийн сүнслэг зохиолууд нь хэрхэн улайх, хэрхэн гэмших, хэрхэн загалмай үүрэх тухай байдаг. Энэ бүх ярианы дараач зохиогчд нүгэлд умбсаар байдаг. Тэдний мэдлэг туршлага хичнээн гүнзгий байсан ч тэд нүгэлд амьдрсаар байдаг. Төгсгөчд Бурханы үг хүний нүгэл завхарсан зан чанарыг ил болгодог үнэн. Хүмүүсийн завхарсан зан чанараас ангижирч аврал хүртэх үннийг илэрхийлдэг. Тэгэхээр та нар хичнээн олон сүнслэг зохиол уншсан ч нүглээс ангижирч чадахгүй. Гэхдээ төгсгөчд Бурханы үг бол өөр. Хүмүүсийг нүглээс ангижрахад нь туслаа зогсохгүй. Хүмүүсийн нүгэлт уг чанарыг шийдвэрлэж, нүглийнх нь үндсийг арилгаж, тэднийг Бурханы үгийг амиа болгосон шинэ хүмүүс болгон хувиргаж чадна. Шинэ хүмүүс болгон хувиргах аа? Энэ шинэ хүмүүс нүгэл үйлддэггүй. Бас Бурханаас имэж муугаас зайлж чадна. Яг л Авраам, Яов шиг. Ийм хүмүүс бол Бурханы хүсдэг хүмүүс юм. Бүр явшигч болох боломжтой. Тийм ээ, энэ бол зөв шудраг хүн. Бурхныг дагах явцтай хүмүүс, элдв янзын хүмүүс, үйл явдал, зүйл, төрөл бүрийн шалгалт, цэвэршүүлэлттэй тулгардаг.
тэднийг эдгээр зүйлтэй тулгарах үед Бурхны үг заалж чиглүүлж хангаж тэднийг Бурхны үгийн талаар жинхэнэ мэдлэг туршлагатай болгодог. Эзэнд талархъя. Зарим хүн Бурхныг гэрчлэхийн тулд энэ мэдлэг туршлагын талаар бичиж зарим нь бүр мэдлэг туршлага магтан дуу болгосон. Магтан дууч бас байдаг юм байна. Байлгүй яах вэ? Бурхан ийм агуу ажил хийж хүмүүс маш ихийг олж авсан. Бурхныг гэрчлэхийн тулд хэдэн магтан дуу бичих нь зөв биш үү? Тийм. Алив би та нарт харуулъя. За. Хардаа. Үнэхээр хатаархаж байна шүү. Маш олон магтан дуу байна. 1000 гаруй байгаа. Магтан дуул гэхэд 1000 гаруй байна. Нэгийг сонсцгоё л доо. Тэгээ. Хардаа бүжиг бас байна. Тийм байна. Ардын бүжигч байна. Бүжгийн видео ч бас олон байна. Тийм байна. Тэгвэл та нар сонсомоор байна уу? Үзмээр байна уу? Магтан дуу сонсгоо. Би бүжиг үзэж байгаагүй. Бүжиг үзмээр байна. Бүжиг үзцгээе. Бидний хардаа эзэнд итгэгчд байж бүр яаж бүжиглэхэж мэдэхгүй. Гэтэл тэнд бүжиглэж үнэхээр сайн бүжигчд юм. Маш сайн бичиж байна. Альвэ. Бүжиглэхэд ич хэм юу вэ? Бурхны шинэ ажлыг хүлээн авах үедээ чи Бурхны сэнтийн өмнө очино. Өдөр бүр шинжил шиг байна. Зүрх сэтгэлд нь баяр хөөрөөр бялхаж чи аяндаа Бурхныг магтан дуулж бүжиглэхийг хүснэ. Тийм ээ. Бүжиглээрээ. Сайн бүжигч юм биш ээ. Тэнийг магтахаар дуулж бүжиглэхээс юунд найна гэж. Бурхан сайн бүжигч нүггүй юу гэдгийг чинь таахгүй. Тийм ээ. Би бүжиглэх дуртай. Чи бүжиглэхгүй бол би бүжиглэнэ.心可以今后人们分，心灵相通成为生命的知己，是神的爱，神的话语，把我们紧紧相连。Ковид тусны дараах хэрэгцүүлэл. Хөөе, энэ анийн туршлагын тухай гэрчлэлөө. Нэг орой би ханиалгаад намдахгүй хоолой дүүрэн цэртэй бас өндөр хал урч бүх би янгнаж орондоо орж хөвцөн ч тавгүйтэд нааш цааш хөлбөрч унтаж чадалгүй. Би бодлоо. Би өөх гэж байгаа юм болов уу? Нэг унтчихвал дахиж сэрэх болов уу? Үхлийн тухай бодол намайг үнэхээр хямраач. Ирээдүйд Бурхны үгийг дахин унших боломж гарахгүй гэж магадгүй гэж бодоход нулимс зогсолтгүй хасгарлаа. Би босож компьютерээ асаагаад Бурхны үгийн хэсгийг уншсан. Хүмүүрийн наслалтыг Бурхан урьдчилан тогтоочихсон. Ангаах ухааны үүднээс нэг өвчин эмчилгээгүй байж болох ч Бурхны үзэл бодлын үүднээс хэрвээ амч нь үргэлжлэх ёстой. Үхэх цаг чинь хараахан болоогүй бол чи хүссэн ч үхэж чадахгүй. Амен. Хэрвээ чи Бурханаас даалгавар авсан өөрөг даалгавар чинь гүйцэлдэггүй байгаа бол чи үхэлд хүргэх өвчин туслаач үхэхгүй. Бурхан чамайг хараахан авч явахгүй. Чи залбирахгүй, үннийг ирж хайхгүй, өвчнөө эмчлэхгүй байсан ч эсвэл бүр эмчилгээ чинь хойшилсан ч үхэхгүй. Ялангуяа Бурханаас чухал даалгавар авсан хүмүүсийн хувьд ийм байдаг. Өөрөг даалгавар нь хараахан дуусаагүй байх үед тэд ямар ч өвчин туссан тэр даруй үхэхгүй. Тэд өөрөг даалгавраа биелүүлэх эцсийн мөч хүртэл амьдрна. Чамд ийм итгэл байна уу? Тийм ээ. Үнэндээ чи өвчнөө эдгэж өөхөхгүй байхын тулд наймаацж байна уу? Эсвэл өөр санаархал зориг тэгж байна уу хамаагүй. Бурхны үзэл бодлоор чи өөргөө гүйцэтгэж чадчих л байвал хэрэгтэй хэвээрэл байвал Бурхан чамайг ашиглана гэж шийдсэн л бол чи өөхөх ёсгүй гэсэн үг. Чи хүссэн ч гэсэн өөхөж чадахгүй. Амен.
Харин чи болчмгүй байдлаар гайтарж элдв янзын ёрын муу үйл үлдэж Бурхны зан чанарыг уурлуулвал илүү эрт өөхөн. Амьнас чинь богиносон. Дэлхийн ертөнцийг бүтээхээс өмнө Бурхан хүн болгоны наслалтыг тогтоосон. Хэрвээ тэд Бурхны зохицуулалт зохион байгуулалтыг дуулууртай дагаж чаддаг бол өвчин туссан ч үгүй ч эрүүл мэнд сайтай ч муутай ч хамаагүй. Тэд Бурхны урьдчилан тогтоосон насны тоогоор амьдрна. Чамд ийм итгэл байна уу? Тийм ээ. Энэ үг сайн юм аа. Бурхны үгийг уншаад би Бурхны хайр, өршөөлийг мэдэрч зүрх сэтгэл минь дулаацж би Бурхны санаа зорилгыг арай илүү ойлгосон. Хизээч өхөж магадгүй гэж бодоод би Бурхантай чин сэтгэлээсээ дахиад ярилцахыг үнэхээр хүсэж өвдөх сөгдөн Бурханд залбирсан. Бурхан минь өөрийнхөө дуу хоолойг надад сонсгосонд баярлалаа. Таны маш олон үгийн хангалтыг олж авснаар би үннийг мэдэж авч хүн байх зарчмыг мэдсэн. Би дими амьдраагүй санагдаж байна. Энэ бүхэн таны өршөөл аврал. Тийм ээ. Эзэнт талархъя. Эзэнт талархъя. Маргааш өглөн сэрмэгц. Огт өвчин тусаагүй мэд. Бүрэн тайвширч хоолой зүгээр цэрч гарахгүй байлаа. Яран хатунаа үзээд хэвийн болсныг мэдсэн. Эдэгчээ. Эзэнт талархъя. Гайхалтай юм аа. Сайхан юм аа. Бурханд талархъя. Сэтгэл минь маш их хөдөлж энэ нь намайг их Бурхны өршөөл хамгаалалт гэдгийг мэдэж байлаа. Амен. Коронавирусын халдвар аваад би маш их тэрсэлж эсэргүүцсэн ч Бурхан намайг харж хандсаар байсан. Би өөрийн эрэхгүй нулимс урсган Бурханд талархаж магтсан. Амен. Эзэнт талархъя. Эзэнд талархъя. Ямар байна? Энэ туршлага та нарын уншсан сүнслэг хүмүүсийн зохиолоос дээр байгаа үсттэй. Ястаа гоё. Маш гайхалтай. Үнэхээр өөр юм аа. Нэрээ өөр юм байна. Та нар яаж өөр гэж хэлж чадж байна? Юу? Зүгээр л шал өөр байна. Чамайг тэр их чи хуваалцсан туршлан гэрчлэл сайхан байлаа. Чи юу гэж бодож байна? Энэ бол жинхэнэ гэрчлэл тийм шүү. Гайхалтай юм аа. Гоё юм аа. Өчигдөр бидний үзсэн туршлагын гэрчлэлийн видео сайхан байсан. Тийм ээ. Үнэхээр босгон байгуулсан. Сайхан. Хэ? Эхэлж байна шүү. Эхэлж байна. Хурдхан гоё. Одоо хэлээч чуулганы талаар мэддэг бүх зүйлээ бидэнд хэлж. Үнэхээр зөрүүд юм аа. Энд ирсэн л бол чи хүсэхгүй байлаач залсан хүмүүс их ёстой. Тэгэхгүй бол шоронд ордог юм. Бурханд итгэсээр л байх уу? Хууль зөрчиг байхад яагаад энэ бол хятадын коммунист нам хэрэг хүлээлгэхийн тулд 20 настай залуу ахыг тамалсан тухай түүх. 20 настай юм бэ. Үнэхээр залуухан юм. Цагдаа нараа тамхины ишээр хөхний толгоо биеийнхэн доод хэсгийг түлж дээрээс нь 4 сав буцлам халуун ус хасгасан. Арьс нь шалзартлаа түлэгдэж аймаар харагдж байсан. Бурхны үгийн өдөрдөмж доороо тэр залуухан ах сатаанд бууж өгөөгүй. Бурхны төлөөх гэрчлэлдээ бат зогссон. Амен. Талархъя. Сүүлд нь хятадын коммунист нам бүтэн 2 сарын турш ууггүй тархийг угааж занал хийлсэн. Тэгэд яасан бэ? Дараа нь яасан бэ? Тэр Бурхныг үгүйсгээгүй. Бурхны төлөөх гэрчлэлдээ бат зогссон. Маш хүчтэй байжээ. Энэ бол цангилсан гэрчлэл. Амен. Энэ бэрхшээл болгоны үеэр Бурхны үгэл байнга залж чиглүүлж байсан. Амен. Суллагдсныхаа дараа тэр дөрвж өөргөө үргэлжлүүлэн гүйцэтгэж байгаа. Эзэнд талархъя. Мундаг хүү байна. Өөршиж байсан л шүү. Дахиад орж. Юу вэ?
Америкийн коммунист намын дэвтэмд орж энэ залуухан ахын чиг дурчлага тоймгүй олон байгаа. Төгс хүчит бурханд итгэдэг маш олон итгэгч баривчлагдаж тамлуулсан. Яллуулсан хүмүүсийн олонх нь 7-оос 15 жилийн ял авч нэлээд хэдэн зодуулж өгсөн. Төгс хүчит бурхныг дагсны улмаас олон хүн гэр орноо орхин зугатахаас өөр аргагүй болсон. Тэгсэн ч тэд бурхны нэрийг орхиогүй амь насаа эрсдэлд оруулж үүргээ гүйцэтгэдэг. Амен. Баривчилгаа тамлалтын дорж тэд иудаас болоогүй. Суллагдсныхаа дараа үүргээ цөөхрөлтгүй гүйцэтгэдэг. Эзэн талархъя. Үнэхээр хүчтэй юм а. Тэдэнд гэрчлэл байгаа. Зарим хүн ял авсан ч шоронд байхдаа бурхны нэрийг орхиогүй. Бурхны үгийг түгээж бурхны нэрийг гэрчлэхийн тулд амиа эрсдэлд оруулсан. Шоронд байхдаа зарим нь ах эгч нартаа тусалж дэмжсээр байдаг. Бурхны үгийн удирдамж дор тэд бүгд бурхны төлөө хүчтэй цангинсан гэрчлэл хийсэн. Амен. Энэ бол үнэхээр эзний лаж. Сайн байна. Тэд маш хүчтэй юм. Олон ах эгч бас гэрлэлт сургууль гэр бүлээ орхиж бүр ертөнцийн хитийн ирээдүг гэж орхиж хаанчлалын сайн мэдээ дэлгэрүүлэгчтэй гинэнд дэлссэн. Бүтээгдсэн зүйлийн үүргийг биелүүлж бүтээгчийг сэтгэл хангалуун байлгахын тулд тэд залуу насаа хамгийн сайхан жилүүдээ тэрч байтугай бүх амьдралаа ямарч гомдол хар басалгүйгээр бурханд өргөн барьсан. Тэд утга учиртай амьдралыг амьдран харуулж Амен. тэдний амь гэрэл цацруулдаг. Амен. Тэр хүмүүсийг хараад би их урам зориг авч бурхны агууны хөсөлд улам их талархдаг. Энэ бүхэн бол бурхны үгээр хүрсэн үр дүн. Амен. Бурхан маш хайр татам. Бурхны үйл хэрэг маш агуу. Тийм ээ. Тийм ээ. Энэ бол үнэхээр эзний аж. Одоогийн эрен үе маш ёр юм уу? Бурхны төлөө зарлагдахын тулд бүхнийг орхиж чадах хүмүүс цөөхөн. Тэр үнэ. Ялангуяа залуу хүмүүс. Энэ видеонуудад хичнээн олон залуус бүжиглэж дуулж байгааг харал та. Тэд үнэхээр хөөрх юм. Тийм ээ. Энэ хүүхдүүд яаж ийм дуулууртай байдаг вэ наа? Үүнийг бурхан л хийсэн. Бүгдийг бурхан хийсэн. Бурхны ханд бурхны дуу хоолойг сонсдог. Амен. Одоо дэлхийн ертөнцид тэр бүх залуу хүмүүс юу хийж байгаа вэ лээ? Тэднийг харьцуулшгүй. Миний хүүхдүүд л гэхэд за волейбол хэл. Хэдүүлээ бурхны гэрт өөрөг гүйцэтгэвэл сайхан байхсан. Харин тийм. Тэнгэр минь цас орж байна. Хөөх, цас орж байна. Цас орж байна. Цаг агаар хачин байна шүү. Яхаараа 6 сар цас ордог байна. Тэгэл ороод эхэллээ. Үнэхээр цас орж байна. Тийм ээ. 6 сарын цас. Үнэхээр хачин байна. Энэ сүрэл хичнээн айхтар болохыг хардаа. 6 сард цас орно гэдэг чинь сүрэл мөн бидтэй. Тийм ээ. Тийм үнэхээр сүрэл мөн. Төгс хүчит бурхан ирээгүй бол бид бүгд ядуу, сохор, харанхуйд тэмтчиж сүнсээрээ хатаж гэрлийг харж чадахгүй, амар тайван баяр хөөргийг мэдэрч чадахгүй. Тийм шүү. Амьдралд ямар ч итгэл найдваргүй байх байсан. Тийм ээ. Ялангуяа залуу хүмүүс төгс хүчит бурхан ирээгүй бол бид бүгд ёрын муу чиг хандлагыг дагаж үл итгэгч чиг хорвоо ертөнцийн урсгалаараа амьдрах байсан. Тийм ээ. Үүний үр дагаврыг төсөөлшгүй. Тийм ээ. Үр дагавар нь үл итгэгч чиг л мөхөх явдал. Тийм ээ. Тэр ч тийм шүү. Төгс хүчит бурханы үгэл биднийг татаж байлдан дагуулж зүрх сэтгэлийг маань олж авсан. Амен. Төгс хүчит бурханы хүлээн авсныхаа дараа үгийг унших тусам бурхан бол үнэн, зам,
ам гэдгийн жинхэнэ утгыг би улам тодорхой мэдэрсэн. Амен. Энэ амьдралдаа эзнийг угтан авч чадна гэхээр надад үнэхээр ерөөлтөө маш азтай санагдаж байна. Амен. Бид үнэхээр өрөвчжээ. Бид маш өрөвчсөн. Үнэхээр азтай. Би эзэн Есүст итгэдэг байхдаа үзэл дундаа амьдран хамаг цагаа өнгөрөөж сонор саримжтай хүлээж тушаалыг дагаж загламын уурч их зовж өндөр төлөөс төлж бүх зүйлд бие сахилгажууж байх л юм бол Тэнгэрийн хаанчлал руу өргөгдөх шаардлагыг хангана гэж гин ихнэр бодож байсан. Бурхан би махбодтой болж ирнэ гэж би огт бодоогүй. Бурхан сүүрлийн дараа ирэх ёстой гэж үргэлж боддог байсан. Тийм шүү. Бурханы ажил Бурханы үгийн гисгэлт шүүлтийг туулсныхаа дараа л тухайн үеийн миний бодол маш мэдлэггүй хүүхдэрхүү тэнэг байсныг ухаарсан. Би яг л худгийн мэлхий шиг байсан. Тийм ээ. Би юу ч ойлгоогүй хэрнэ. Бурханы ажлыг Бурханыг хязгаарлаж дээд зэргийн хувайгүй асар их бие тоосон байсан. Бурхан бол бүхнийг чадагч. Газар дэлхийн зах хязгаараас үрд мөнхийг хүртэл хардаг. Амен. Бурхан бол бүхэлдээ элбэг. Тэр бол хүн төрлөختний захирагч. Тэр бол бүтээгч. Бурхан яаж ажиллах, хизээ эрхийг Бурхан төлөвлөсөн. Өтнөөс ч дор хүн яаж эдгээр зүйлийг ухан ойлгож чадах вүлээ. Тийм шүү. Тийм шүү. Бурханы мэргэн ухаан Тэнгэрээс өндөр. Хүч чадал эрх мэдэл нь дээд зэргийн цор ганц. Амен. Гэхдээ би орчлын ертөнцийн өөрийн байрыг мэдээгүй. Бурханыг ухан ойлгож хязгаарлахыг хүсэж тэр ч байтугай Бурханыг өөрийнхөө үзэлд харсан. Би дээд зэргийн нүгэлтэн байсан. Намлаж гэрээсээ хол үүрэг гүйцэтгсэн энэ жилүүдэд би хэдэн их сүрлийг туулж сүрэл тохиолдохыг нүдэрээ харсан. Эдгээр зүйлийг туулах бүрдээ би төгс хүчтэй Бурханыг хүлээн авсандаа маш их баярлаж. Амен. Бурханд итгэх итгэл минь нэмэгдэж. Бурханы сүрлийн өмнө ажиллахаар ирж сонгосон хүмүүсээ сүрлийн үеэр удирдах нь маш чухал, маш ач холбогдолтой гэдгийг зүрх сэтгэлдээ баталгааж болсон. Ач холбогдол нь үнэхээр их. Амен. Эзэн талархъя. Бурханы бодол Тэнгэрээс өндөр, хүмүүс ухан ойлгож чадахгүйч. Бас маш бодит. Бурхан л хүн төрлөختөнд санаа тавьж үргэлж бодож байдаг. Амен. Бурхан хүнийг маш их хайрладаг. Бурханы хайр маш их. Бурханы нэгүсэл маш уужим гэдгийг Амен. би гүн гүнзгий мэдэрсэн. Амен. Амен. Бурханы ажил болон өгөл бидэнд аврагдах зам, найдвар, Тэнгэрийн хаанчлалд орох оролтыг өгсөн. Амен. Эзэн талархъя. Эзэн эргээд ирж Бид эзнийг угтан авсан. бид үнэхээр хөрөөлтэй. Эзэн талархъя. Эзэн биднийг орхисонгүй. Бурхан бидэнд маш Бид их эзнийг угтан авсан. Одоо бид Тэнгэрийн хаанчлалд замтаа болсон. Эзэн эргээд ирсэн. Төгсөж Бурхан минь. Та бол эзэн Есүс. Эцсийн өдрүүдийн Христ. Бидний аврагч. Та бол бидний хүлээж байсан нэг. Та бол бидний угтан авдаг нэг. Бид таныг дагаж, таны үг, таны хандлага, таны өдрөмжийг үнээр авахыг хүсэж байна. Биднийг уураач. Харин номын уус авраач. Учир нь хаанчлал,
Их мэдэл алдар үүд. Таны хизээ арай. Түүний үеийн шинжлэх ухааны тодорхойлолт гадаад дэлхийн ажлын үе асаар усан хуйлаас шийдсэн. Түүний үйл ажиллагааны улмаас дэлгэр туун бүжүүлсэн ажлын 83-аас ургамлын халбал багтаж өгөөж дэлхийн дахин дүүргүүд тоон томдсон хэрэглээд өгдөг байгаа банкны улсын төрийн төвшнөөс 100-аас 1000 дахин хорд юм. Энэ төвшин нь Балар эртний үлэг хөрвөл үе олноор устсан үеийн төвшин дөхөж байна. Хүн төрөлхтний соёл иргэншил одоо шийдэрлэх цаг үед байдаг. Эрдэмтдийн анхааралтай Яагаад тогтоосарчгүй? Энэ хэрэг төрлийн аюултай халуун болж олон бүс нутагт бараг 50 градус хүрч байна. Бразилийн Рио де Жанейро хотод агаарын температур 62.3 хэм хүрчээ. Америк нэгдсэн улсын Денвер мужид цаг агаарын огцом өөрчлөлт гарч 37.2 градусын хэмтэй байснаа 48 цагийн дотор 30 см зузаан цас оржээ. 2000-аас 2019 оны хугацаанд хэд өндөр эсвэл хэд бага температурын улмаас Мельбурн сарын бартээ. Моргөлтчлээ. Тэглээ. Хачи өдрөө 2 дахь хатан тасарлаа. Харин тийм яагаад ингэж юм бэ? хэмжээний баг 90,000 хүн амьд хүрт 56,000 хүн цогцол ашиг болж байна. Энэ багцаас 2020 Австралийн ойргийн төрийн улмаас 3 тэрбум орчим амьтан өгч амьд болчноо алджээ. 1000 жил нэг удаа тохиолдох үйл явдлууд энэ тэнгүү бараг 7 хоног хүртэл тохиолдож олон газарт нэгэн зэрэг үер бууж үерийн хэмжээ дээд зэгтээ хүрч нэг жилийн бороо ганцхан өдөрт орж байна. Сүүлийн 20 жилд үерийн гамшиг 134%-аар, шуурга 97%-аар, ойг хэрийн төмөр 46%-аар, ган гачиг 29%-аар нэмэгджээ. Янз бүрийн сүрэлд нэрвэгдсэн хүмүүсийн нийт тоо 4 тэрбум хүрээд байна. Дахиад тав тасарчлаа. Дахиад алга. Харин яагаад дахиад байхгүй болчихсон? Надад өөр хэд их юм байна.没有人知道神一次又一次地提醒全面人类，提醒全面人类，就是因为他手中预备着从未有过的灾难，他手中预备着从未有过的灾难。
这个灾难是人的肉体与人的灵魂所难以承受的，不是仅仅惩罚人的肉体，而是针对人的灵魂。你要知道，当神的计划落空时，当神的提醒却也没有得到回报时，他将会发出什么样的怒气呢？发出什么样的怒气呢？这是任何一个受造之物从未提倡到，也未曾知道的，所以神说这个灾难是前所未有的，也是以后不会再有的。因为神的计划是制造这一次人类，也只拯救这一次人类，这是第一次，也是最后一次，最后一次。所以没有一个人能体会到神此次拯救人类的良苦用心与急切期待。所以没有一个人能体会到神此次拯救人类的良苦用心与急切。